үржуулах хөтөлбөрийн 3.4 их 80 төгрөгөөр зохиддаг шиг байдаг өөрөө одоо мэдлийн өөрснийхөө үүсгэн байгуулсан тэр компаниудаар нөгөө мах гаргах эрхийг нь олгоод ингээд хойно урда алагчлаа. Тэгээд үрээсээ бүр алий алдсан юм байна шүү дээ. Тэгээд эдгээр чинь одоо мах гарах одоо хин яаж гарах, одоо хөдөө орон нутагт яваад ирээсээ мах авч байгаа хүн нэгж байхгүй ийм байдалтай байна. Тэр энэ өвлийн бэлтгэлтэй холбоотой өнөөдрийн хийж байгаа мэдээлэл бол нэг тун үрдэн муутай юм байна гэж ингэж яа бол бодож байгаа юм аа. Тэгээ одоо энэ хөдөө орон нутагт үйлчлэлтийн бэлтгэлийг хангахтай одоо хичнээн жил ярьсан, 2-3 парламентын хугацаанд ярьсан, нэг аймагуудад нийтлэгээр нь хэрэгжүүлэх энэ дулааны станцын асуудал. Одоо манай Хантай аймагт бол 13 оноос хойш яриад байсан. Тэгээд одоо бол ер нь газрын товлож барьж эхэлсэн юм алга сууж байна шүү дээ. А тэгтэл бол хөдөө орон нутагт чинь энэ Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байсан барилгын компаниуд чинь зах зээлээ дагаад нөгөө урт нэртэй хууль батлагдсанаас хойш Монголын байгаль цагаагаарын тэнцвэр хадгалагдаад нэг байгаль оо ивэлтэй болсон. Энэ он жилүүд чинь хэдэн мал нөсөөд малчтын гар дээр жаахан өрөмтлөл бий болгож, тэгээд бид нар чинь зөвхөн Улаанбаатар хот энэ төв суурин газрууд чинь бүгд орон сууц байшаа аваад эхэлсэн учраас тэр эрэлт хэрэгцээгийн дагаад барилгын компаниуд чинь хөдөө гарцсан. 10 давхар манай Хантай аймаг дээр 16 давхар байшин барьж шээ. Тэгээд тэр байшингийн чинь одоо юугаар дулааны хангах юм? За одоо ингээд нөгөө алт уул урхаага ноцолдоод ирсэн 3 жилийн хугацаанд чинь эргээд одоо өнөөдөр гам болоод ирэх үйл хүндрэх тухай асуудал яриад байна. Ингээд байдал хөдөө өндөрөх юм бол нөгөөдөл чинь зүгээр одоо хийж авахгүй юм одоо балгас болж үлдэхээр байна шүү. Дулааны станцын асуудал одоо ерөөсөө энэ аймагуудад зөвхөн Хантай аймагт хэрэгжүүлэх ажил биш. Нилээ хэд хэдэн аймагуудад ийм дулааны станц барина гэдээ ингээд төлөвлөлөө төсөв төлгөөнд ороод ингээд юм орсонгүй. Одоо орон нутгад явж байхад төсөвт байгууллагуудын төсвийг эргүүлээд одоо сангийн яамнаас татаа төвлөрүүлээд өгөх юм аа. Энэ өвлийн чи яаж одоо давах юм бэ? Тэгээд одоо сүүлийн үед засгийн газар ерөнхий сайдын хийж байгаа мэдээлэл үзэх юм бол дахиад эргээд нөгөө иргэд олон төмнийхөө хормоо хотыг ухах нэг жоохон олж байгаа орлого юмыг нь одоо булааж авах тийм л тухай асуудал тэгж одоо энэ эдийн засгийг тэгж энэ өвлийг давах тухай асуудал яриад байгаа юм. Таанх гарч ирэнгүүтэл одоо нөгөө одонтой эгчүүдийн мөнгө цаашлах юм бол хүүхдийн мөнгө гэний иргэдээс одоо хасч болох юм болгоныг хасах тухай асуудал яриад энэ талбай дээрч хичнээн өдөр нэг юм жагсад тэмцэж цугулж байж одоо эргүүлээд хагас уусын олж авсан шүү дээ. Тэгтэл та одоо энэ хаврын чуулган одоо төсөв төлөвлөгөө ярихад дахиад одоо цалингийн хэдэн хувааснаг нь 30% хасна. Тэг ийм одоо байдалтайгаар бол энэ цаашаа явахгүй нэ. Энэ том эдийн засгийн одоо яаж жаахан өөдн дэш дээрдүүлэх юм энэ талаар одоо хэсэг хариулъя. За, бүтэрдэн гишүүний асуултанд хариулъя. Өнөөдөр бол намрын чуулган албан ёсоор нэгдсэн 2-р өдөр. Тийм учраас би тантай санал нэг байна. Энэ чухал асуудлыг чуулган нэгдсэн 2-р өдөр оруулж ирж хилцүүлж байна. Тийм учраас бол цаг алдах явц дээр бол тийм асуудал бол гараагүй гэдгийг хэлхийг хүсэж байна. Зөвхөн намрын чуулгантай холбоотой биш. Засгийн газар энэ оны өвлийн бэлтгэлд бол аль хавраас л эхэлж орсон. 5 сараас энэ чиглэлээр анхны шийдвэрүүд гарсан, анхны хурлууд зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг авч ирсэн байгаа. Бид түрүү мэдээлдэв бас 7 сар гаргасан засгийн газрын зохи шийдвэрүүдийг бас та бүхэнд танилцуулсан. Энэний дагуу бүх үйл ажиллагаанууд бол явагдаж байна. За, махны хувьд бол одоо хэдүүлээ бол энэ асуудал дээр элдв дээдийн ус төрийгөө бол баг хийгээд энэ жил бид нар бол анх удаа энэ ажлыгаа нэг жоохон арай далаацтай зохион байгуулах талаар дөнгөж ихнийхээ алхам хийчихсэн. Өнөөдрийн бидтрийн явц бол дээх нь бол 20 мянган тонд байсан. Өнгөрсөн жилийн бидтрийн махны экспортын хэмжээ ердөө 1800 тонн мах л экспортлж чадсан байна. Хойд урд хоёр хөрштөг энэ асуудлыг бол одоо төр засгийн удирдлагын бүх төвшөнд бол ярсны хүчинд бол ашгүй энэ асуудал бас нэг нааштай эргэх анхны чиг хандлагууд бол ажиглагдаж эхэлсэн. Дээд хэмжээний уулзалтууд дээр бол энэ асуудлыг байнга хүндсний хүчин дээр, за Оросын холбооны улсад бол бас мах мал экспортлох асуудлууд, за бас урд төрш рүү энэ экспортлох асуудлууд бол одоо бол бас нааштайгаар хэрвээ бид нар бол ажиллаж чадвал шийдэгдэх энэ одоо шинжэндээ ороод явж байна. За, Бурмаа сайд дэлгэрэнгүй мэдээллийг хийх бах. Өнөөдөр манай Монгол улсын одоо яг өөрсдийн махны үйлдвэрүүдийн хүчин чадал бол бид нар бүх хүчээ одоо хангаж ажиллах 100% ажиллахад бол 120 мянган тонн мах экспортлох ийм хүчин чадалтай байгаа. Тэгэхээр бид нар бол хамгийн максимум энэ зорилтоо тавьж, түрүүн
би бас бямцаг даргаыг, бүлийн даргаыг мэдээлэхдээ ташаа бас хамаагүй мэдээлүүд хийчүүдэй гэж ингэж бодож байгаа. Ямар нэгэн байдлаар нэг тэрбум Америк долларын махан энэ жил экспортлно гэдэг ийм мэдээллийг бол хаан чигээгүй. Харин энэ чиглэлөө бол бид нар бол явах ёстой. Энэ бол энэ 2015-16 оны бол бидний анхны жил. Тийм учраас бид нар бол үйлдвэрийн хүчин чадал 120 мянган тонныг зорилгоо тавиад мэдээж ажиллана. Гэтэ энэ зорилгод бол биелүүлэхэд хэцүү. А гэтэ бол бид нар бол ажиллаад явход бол яваандаа байнгын энэ чиглэлийн шинэ махны экспортын шинэ бас экспортын ийм бүлэг үүсэх бүрэн болцоо бол байгаа гэж ингэж харж байгаа. За тэгээ элдв хөвлийн баг хурал элдв зөвлөлөдөө бид нар бол орхих ёстой. Би зүгээр нэг зүйлийг бас хаана нэ ойлголцмаар байна. Одоо ингээд маха экспортлно гэхээр мах дэндүү их гарах чинь, дэндүү экспортлох чинь, эсвэл бүрийн 100 орчин юунд шүрхгүй гэдэг ингээд нэг юм хоёр туудын дунд яваад байгаа байхгүй юу? Одоо бид нар харин ус төрөө хашаар хөд энэ чиглэлээр бол нэлээд нарийн ширин бол ажлуудаа хийх ёстой. За энэ чиглэлээр бол хийж байгаа ажлуудаа бурмаа сайд үргэлжлүүлээд хэлцгээе. Би бол араас нь бас дахиад нэмээд яа. Мэдээлэлд орж байгаа сайд нэг асуултанд хариулж болно. Бурмаа сайд. За сүүлийн чиглэлүүдэд бол мах экспортлох асуудал бол зогсон байдалд орсон байгаа. Энэ одоо 11 оноос хойш 12 оноос эхлээд ингээд багассан. Энэ нь бол бас юутай холбоотой гэвэл малын хөх салбартаа шүлхий өвчин гарсантай холбоотой. Махны хориц хэрэгсэн байна. За мөн мах боловсруулах үйлдвэрүүдийн маань өвчин чадал олон улсын стандартад хүрээгүй ийм байдлууд ажиллаж байсан. За энэ нодин жил гэхэд бол 1800 тонн мах ал экспортлсон дүмийдэтэй байгаа. Эдгээр 64,000 тонны мах экспортлох квот байсан ч гэсэн нэгдүгээрт энэ хориц зэрэг асуудал, хоёрдугаарт махны үйлдвэрүүд маань энэ стандартад тэнцээгүй гэсэн байдалтай байсан. Тэгэхээр энэ жилийн хувьд бол бид нар махны экспорт дээр онцгойлон анхаарч ерөнхий сайд өрөө гэсэн энэ тав ажиллаж байгаа. Тэгэд энд бол махны үйлдвэрүүдийн хөвчин чадлыг нэмэх асуудал дээр их анхаарсан. Энэ Чингис хааны үрэнд зээл авсан үйлдвэрүүд маань хүчин чадлаа нэмж тэр үйлдвэрүүдийг ажилтаачлалд тэнцвүүлэх ажил дээр яамнаас бол энэ жил бол маш шаргуу ажиллаа. За үүний үр дүнд бид нар бас мал төхөөрөлт чинь өнгөрсөн жил бол Оросын холбооны улсад мах махан бүтээгдэхүүн гарах хоёрхан үйлдвэр, бусдын соронд нэг ч үйлдвэр байгаагүй махны. Энэ жил бол бид нар бас амжилттай явж байна. За нийт мал төхөөрөлт 41 үйлдвэртэй энэ Оросын холбооны улсад экспортын зөвшөөрөлтэй одоо 26 үйлдвэртэй боллоо. За хятад зөвшөөрөлтэй 5 үйлдвэртэй боллоо. За эдгээр маань одоо бүрэн хүчин чадлаар удирдлагын 100 хоногт ажиллана гэхэд 146,000 тонн мах бэлтгэх юм боломжтой байна. За махыг дулааны аргаар боловсруулах 17 үйлдвэр манад байгаа. Энээсээ харин жилд нөөшилсэн махан бүтээгдэхүүний 6 үйлдвэрт 3,300 тонн, хян бусад боловсруулсан махан бүтээгдэхүүний 11 үйлдвэрт 15,600 тонн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. За энэ махан дулааны аргаар боловсруулах 17 үйлдвэрүүд маас бас хятад, Оросд 5-5 үйлдвэр бас ингэж зөвшөөрөл авсан байгаа. За мөн Вьетнам улсад мах төхөөрөх үйлдвэрүүдээс бол 4 үйлдвэр хойно болон Яманы мах гарах энэ экспортын зөвшөөрөл аваад энэ үдрүүдэд зөвшөөрөл нэрж байна. За мөн одоо дулааны аргаар боловсруулах 4 үйлдвэрийн зөвшөөрөл хойно Яманы мах дээр гарлаа. За Орос хоёрын холбооны улстай хэлцээрүүд хийж байгаа. Тэгээ энэ дээр бол Оросын холбооны улс руу 100,000 тонн хүртэлх хэмжээний хүрээ мах гарах боломжтой байгаа. За Адуу, хойно Яманы махан дээр бол квотгүй манай зөвшөөрөл авсан компаниуд, цаад зөвшөөрөл авсан Оросын холбооны улсын компаниудтайгаа ингээ гэрээ хэлцлээ хийхэд энэ боломжтой. Бид нар бас Оросын холбооны улс руу гарах махан дээр квот өгөөд энэ дээр үйлдвэрүүд манаас гарах боломжтой энэ бэлтгэл ажлуудаа хийгээ явж байна. За мөн Хятад улсын Хятад улсын холбогдох засгийн газрын одоо ерөнхий сайдын орлогчид аж ахуй сайд, чанарын дэд сайд нартай ингээд удаа тараа уулзч гэрээ хэлцээр хийсний дагуу Хятадын 8 шинжээч энэ өдрүүдэд манай шүлхий гараагүй 50 бүс нутагт
ажиллаж байна. Өнөөдөр ороо ирж байгаа. Тэгээ маргааш би бас уулзаж байна. Гэр хэлцээрийн үйл ажиллагаа үргэлжлүүлж байна. Тэд нар маань газар дээр нь очиж ажиллаад хаана ямар удаа үйлдвэрүүд байна. Нэмж одоо 4 миний дурдж хэлсэн үйлдвэрүүдээс гадна газар дээр нь үйлдвэрүүдийг дээр нь очиж ажиллаж байгаа. Тухайлбал одоо Монгол Ардын намын гишүүд ч гэсэн надад хилээ туцтай. За манай энэ аймаг хилээрээ үйлдвэрүүд гэж байгаа. Тэр болгон орж байгаа. Энэ дээр бол ямар нэг байдлаар эдний намын хүн, эдний намын ач хүн гэж одоо гэж би байдаг гэж ойлгохгүй. Одоо би айл болох боломжтой бүх үйлдвэрүүдийн хамруулах тал дээр хүчин чармайлт гаргаж ажиллаж байгаа. Манай үйлдвэрүүдийн тоо бас энэ өдрүүдэд нэмэгдэж байгаа. За экспертүүд газар дээр нь ажиллаад ийм зүйл дээр нэмэлт одоо арга хэмжээ аваараа гэдгийг зөвлөж байгаа. Тэр зөвлөгөөний дагуу аттач тэнцэх үйл ажиллагаагаа нэмж хийгээд ингээд шуурхай асуудалд хандж байгаа. За хэдийн тал бол энэ эрслийн үнэлгээ хийсний дараа 6 асуудлыг дараалж хийдгээ. Гэхдээ танад онцгой байдал одоо үл хөндөрч магадгүй энэ махан бүтээгдэхүүний экспортын асуудал ч ярьж бид нар бас онцгой анхаарья. Тийм учраас энэ дараалж зэрэгцээ үйл ажиллагаануудыг явуулъя гэд ингээд маш эрчимтэйгээр энэ махны асуулт хариулт аль хэдийн 5 минутанд багцах хэвээр. Энэ